Гэлэвэл нийт нэмээс аюулгүй юмсан маа. Азиат сумаа хатра. Аан доох манай. Магадгүй хадуга. Аюул уман юмсан чинь. Уу юу гэнаала. Мөн ди кан шагман түлэн юмсан зүг. Тоо пауз хийх гэж байсан. Наа 10 км цай юмсан яа. Яа. Хамгийн маань аа пасаа яа. Тоосон 8 км дээ. Яа. Нийт нэг гац амар гац. Яа. Кеф яа нэг гац га пьян васэ. Амали нот по сарзан тус начам апаз ончин ёсэ апаз кан ги мэр 20 км чат дина ина но чин мэр фито ача шампу начам апаз кама ончин я я дулсэ гэнэ мана пасар хар сапэк мана алта бот ин супа я ха я вот